Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын үндсэн хуульд 2019 оны 11-р сарын 14-ний өдөр оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд Монгол улсын үндсэн хуулийн 19-1-ийн 1-т нам үндсэн хуулийн 16-р зүйлийн 10-р заасны дагуу байгуулагдаж улсын хэмжээний бодлого төвшүүлж ажиллана гэж 3-т намын дотоод зохион байгуулалт ардчилсан системд нийцсэн хөрөнгө оруулагын их хөлс зарцуулалтын нийтэд ил тод байна. Намын зохион байгуулалт үйл ажиллагааны журам санхүүжилт төрөө санхүүгийн дэмжлэг үзүүлэх нөхцөлийг хуулиар тогтооно гэж нэмэлт оруулсан. Түүнчлэн Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын 2020 оны 2-р тогтоолын хавсралт 1-4-т улс төрийн намтай холбоотой нэмэлт өөрчлөлтөд холбогдуулан боловсруулах хуулийн төсөлд Монгол улс төрийн байгууламжийн хувьд нэгдмэл багц ярчмыг хангах үүднээс нам улсын хэмжээний бодлого төвшүүлэн ажиллах баримтлчгүй бодлого нь улсын хэмжээний асуудлыг хамарсан байх шаардлыг хуульчлах намын үйл ажиллагаа дүрм нь хуульд нийцсэн байх намын дотоодод шийдвэр гаргах хилцгүүл явуулсан ил тод гишүүдтэй нээлттэй байх намын дотоод зохион байгуулалт ардчилсан зарчимд нийцсэн байх гол шалгуурыг хуульчлах намын санхүүжилтийн хүзэр түүний зарцуулалт тайлан нь олон нийтэд ил тод байх эрхцэн орчныг бүрдүүлэх төрөө санхүүгийн дэмжлэг үзүүлэх нөхцөлийг тогтоох чиглэл баримтлана гэж заасан. Монгол улсын ерөнхийлөгч 2021-ос 2027 оны бодлого үйл ажиллагааны хөтөлбөрт улс төрийн намуудын шинжилгийг үнэлгээрүүлж, ёс зүй, сахилгын хариуцлагыг дээшлүүлж, санхүүжилтийг шилэн болгох улс төрийн нам, улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулиудыг санаачилна гэж заасан бөгөөд Монгол улсын ерөнхийлөгч иргэдийн эвлэлтийн нэгдэх эрхийн нэгэн гол хэлбэр болох улс төрийн намын эрхцүүлэн шинжилгээнд анхаарал хандуулж, парламент судалтай намууд болон бусад намууд, Эрдэнэтэн судлаачид төрийн байгууллагын төлөөлөлс бүрдсэн улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгыг боловсруулах ажлын эсхийг Монгол улсын ерөнхийлөгчийн 22 оны 6-р захирамжаар байгуулан ажилласан болно. Уг ажлын эсхийг хуулийн төслийг боловсруулах ажлын хүрээнд парламент судалтай намууд болон бусад намууд Эрдэнэтэн судлаачид төрийн байгууллагын төлөөллийг хангасан олон нийтийн нээлттэй хэлцүүлэг уулзалт ярилцлагыг 10 гаруй удаа зохион байгуулж хуулийн төсөлд улсын хурлд суудлынхын намуудаас болон бусад улс төрийн намуудаас санал авсан болно. Түүнчлэн хууль тогтоомжийн тухай хууль заасны дагуу 2023 оны 4-р сарын 12-ний өдрийн Монгол улсын засгийн газрын ээлж туралдаа нар хуулийн төсөл түүний дагалт хууль тогтоомжийг төслийг хилцүүлэн холбогдох сандыг авч төсөл туслалаа. Хуулийн төсөл нь 7 бүлэг 46 зүйлтэй өгөөд энэхүү хуулийн төсөл нь батлагдсанаар улс төрийн намын эрхцэн орчин сайжирч энэ хүрээнд дарах эрг үр дүнгээд авчирна гэж үзэж байна. 1. Улс төрийн намын хариуцлага дээшлж намын үйл ажиллагаа дотоод зохион байгуулалт ардчилсан зарчимд нийцэж түүний санхүүжилт эд тод болох намын гишүүдийн эрх үүрэг хариуцлагыг дээшлүүлэх санхүү болон үйл ажиллагааны тодорхой асуудлуудаар сонгуулийн төв байгуулалт тайлан гаргаж өгөх замаар олон нийтийн хяналтыг сайжруулах эрхцөө орчин бүрдэнэ гэж үзэж байна. 2. Улс төрийн намын бодлогын институт болон төлөвшөх бөгөөд нам улсын хэмжээнд бодлого төвшүүлэн ажиллах үйл ажиллагаа сонгуулийн мөрийн хөтөлбөр нь улс орны хөгжлийн бодлогот үнэлэх төрийн өндөр ёс зүйтэй төрийн албан хаагчдыг бэлтгэх төрийн ард түмнийг үүрлж иргэдэд улс төрийн боловсрол олгох институт болон төлөвшөх үндэс бүрдэнэ. 3. Улс төрийн намын санхүүжилт ил тод хяналт сайжирна гэж үзэж байгаа. Нам төрөөс үзүүлэх санхүүгийн дэмжлэгийн механизм боловсруулж түүний хяналтыг олон нийтэд ил тод нээлттэй шилэн болох чиглэлд иргэцэн шинтгэл хийгдэж байна. Намын санхүүжилт дангаан сонгуулийн үед бас өдөр тутмын үйл ажиллагаа олон нийтэд нээлттэй болох иргэцэн үндэс байх үүрдэнэ. Түүнчлэн намд өгөх иргэд аж ахуйн нэгжийн ханд түүний захиран зарцуулалт нь сонгуулийн төв байгуулалт хяналт авах замаар намын үйл ажиллагаа хариуцлагатай болох үндэс бүрдэх юм а. 4. Улс төрийн намуудын гишүүдийн оролцоог дэгш оролцоог хангах чиглэлд хуулийн төслийн чиглэж байна. Намын бодлогын институт болон төлөвшөх хүрээнд намын гишүүнчлийн статусыг тодорхой болох чиглэлд намын гишүүнийг, намын чанхан гишүүн, намын дэмжигч гишүүн, намын сонгуульд гишүүн хэмээн ангилах хэрэгцүү үндсийг бүрдүүллээ. Түүнчлэн гишүүдийн дэгш оролцоог хангах улс төр төлөөлөл нь баг хангагдаж буй иргэдийн улс төрийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлд гендерийн дэгш байдал хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн улс төрийн оролцоог нэмэгдүүлэх бодлогын өөрчлөлтүүдийг баталгаажих тодорхой залтууд орлоо. 5. Намын дотоод арчлыг хөгжүүлэх чиглэлд хөгжүүлэх төлөвшүүлэх чиглэлд тодорхой залтуудыг нэмж оруллаа. Намын дотоод арчлыг хөгжүүлэх хүрээнд иргэдийн сайн дураар эвлэнэг хэрхийг баталгааг хангах намын бүтэц зохион байгуулалт дотоод сонгуул гишүүдийн оролцоог хангах механизм хууль тусах замаар улс төрийн намын дотоод арчлыг дэмжих эрхцүү үндсийг бүрдүүлэх чиглэлд онцгой анхаарлаа. Дээрх цогц улс төрийн шинтгэлийг хэрэгжүүлснээр Монгол улсын үндсэн хуулийн суурь үзэл баримтлын үндэс болсон иргэдийн улс төрийн эрх хөгжлөө баталгаажиж намд итгэх иргэдийн итгэл дээшлэж төрийн бодлого шийдвэр гарах явцад ард иргэдийн шууд оролцоо нэмэгдэж улс төрийн намуудад өрсөлдөөний
болон хяналт цаажирна гэж үзэж байна. Улсын хурлын дарга ирэх гүшүүдээ та бүхэн улс төрийн намын тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл энэхүү үйлдэл дагалтдах хуулийн тогтоомжийн төслүүдийг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.